Сайн уу, залуусаа. Та бүхэн харж байгаа чинь миний дэлгэцийн зураг бичлэг шиг харагдаж байгаа байх. Яаж ингэх вэ гэдгийг та нарт зааж өгье. Одоо тэгээд энэ бичлэг байгаа шүү дээ. Бичлэгнийхээ энэ дээр доод талын энэ дээр өө fuck, энийг авлаа. Энэ рүү ороод за юу. Ийш орлоо. Ийш ингээ гүйлгэж явлаа. Энэ YouTube шиг зурагтай энэ рүү орно. Энэ рүү дарж орлоо. Энэ улаан дээр нь дарлаа. Тэгээд энэ доод талын утасны энэ зурагтай юун дээр нь дарна. Ингээд болоо. Одоо энэ дэлгэцний зураг чинь болцсон байгаа за юу. Та нар энийг туршаад үзээрэй. TikTok ухаж байгаад Squid Game 2 гэж хайгаад ийм зүйл гарч ирэх боломжтой шүү. Squid Game 2 гэж хайгаад бичлэг рүү аль нэг хүссэн бичлэг рүү ороод тэгээд зарим нь болохгүй байлаа шүү. Би түрүүн нэг бичлэг оруулаад яачлаа. Зарим болохгүй байлаа шүү. Та нар олон бичлэг дээр туршиж үзээрэй манайхаа. За, bye.